14 см диаметртэй бөмбөлгийн эзэлхүүнийг ол. За тэгэхээр энд бөмбөлөг байна. Энэ бол тойрог биш, харин энэ бол бөмбөлөг. Дэлхийн бөмбөлөг гэж зөөrlen харж байна. За тэгэхээр би энэ дүрсийг 3 хэмжээстэй болгож харагдуулахын тулд ялмгус үүдрлүүлээ. Эндээ бидэнд диаметрийг өгсөн байна. За бид бөмбөлгийн цэгдэрээс төвийг дайрсан шулуунаар явсан гий. Энд дайра өнгөрөх хэрчмийн урт нь 14 см. За одоо бөмбөлгийн эзэлхүүнийг олохын тулд энэ томьёог би батална. Эсвэл дараагийн баталгаанаас харах боломжтой. Эзэлхүүнийг олох томьёог эргээд нэг сануул, эзэлхүүн нь 3/4πr³-тэ тэнцүү байна. Энд r нь бөмбөлгийн хараатус. Бидэнд диаметр нөгсөн байгаа. Таиргийн хтоо ижлэр бөмбөлгийн хараатус нь бөмбөлгийн диаметрийн хагас байдаг. Тэгэхээр энэ бодлогын хувьд хараатус нь 7 см болно. Үнд дэв бөмбөлөг гэдэг нь өөрө төв гэж нэрлэгдэх цэгээс арадусын урттай тэнцүү зайд орших окторгийн цэгүүдийн алналэг. За одоо арадус буюу 7 см-ийг энд тамиандаар орлуулцгаая. Тэгэхээр эзэлхүүн маань 3.4 пиг үржтгэн 7 см-ийн куб болно. Энд пиг ойролцоогоор 3.14 гэж авч үзэнэ. За зарим хүмүүс ойролцоогоор 7.22 гэж авч үздэг. Энд тооны машин ашиглан үний эзлэхүүнийг олцгоё. Тэгэхээр энэ нь за эзлэхүүн нь 3.4 за 4-ийг хуваах нь 3 P 4-ийг хуваах нь 3-ыг үржих нь P үржих нь 7-ийн 3 зэрэг. Эдгээр үйлдлүүдийг үлдэтийн дагуу хийх хэрэгтэй. Энд нэгж нь сантиметр куб буюу куб сантиметр байна. 자, хааруін, ор тихэр, Инын, За тэгэхээр хариу нь 1436. Бодлогын хариуг 10-ийн орноор тоймлон гаргын. Тэгэхээр 1436.8 болно. Энэ нь 1436.8 см3-д тэнцүү болно. За ингэж боллоо.